Сэтгэгдлээ сонсгож байна. Үнэхээр гоё кино байна. Баярлалаа ёо. Гоё кино болж. Гоё кино болсон. Аймар гоё юм байна уу? Сая энэ дуусныг нь бодоход нь Хомс 3 гарч магадгүй юм шиг гэж бодлоо. Сайн кино байлаа. За, баярлалаа. Баярлалаа. Аймар гоё байсан. Аймар урамсан ш байгаа. Та нэрээ Нямка ахыг аймар хутгалсан. Гоё болсон гэж буулаа. За. Гоё кино байна уу? Галзуу галзуу. Гурван гарна гэж бууж байна. За, бууж ийн гэж байна. За, гоё дэлгэрэнгүй сэтгэгдлээ хуваалцах юм байна уу? Баярлалаа хобби. Та муухай. Янзын кино байлаа. За. За, ярих уу? Ёстой гоё кино байна. Баяр хүргэе. Аймар. Аймар. Юу нь аймар юм? Нөгөө төлөвлөгөө нь л аймар байсан. Тийм үү. Гоё. Гоё кино байна, баярлалаа. Гоё юм. Үнэхээр гоё байлаа. За, ярихгүй. Гоё кино байна. За. Баярлалаа. За, юу нь гоё юм вэ? Аа, аягүй гоё үйл явдал нь гоё юм байна. Аягүй адал явдалтай юм байна. За, сэтгэгдлээ хуваалцах уу? Аймар гоё. Аймар гоё кино нүү. За тийм. Гоё юм. Янзын кино болсон юм уу? Гэхдээ тэр сүүлийн хэсэгтээ дараагийн хэсэг дээр юу гарах болоо л гэж бодогдоод байна. За. Үнэхээр гоё юм. Гайхалтай. Гоё эс шүү. Тэр нөгөө нэг сүүлийн хэсэг. Тийм үү. Нөгөө нэг тагнуулынхан гарч ирээд тэгээд тэр хэсэг аягүй гоё байсан. За, баярлалаа. За, гайхалтай кино болсон байна. Томстой баяр хүргэе. Аа, яа. Гоё кино шүү, баяр хүргэе. За, сэтгэгдэл ийм л байна даа. Манайх ирж үзээрэй. Хомос 2 бүх кино театраар гарч байгаа шүү.